Өчигдөр үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевизээс бэлтгэрүүдийг цаг үе үзэл болон нэвтрүүлгийн шинэ дугаар 609-ээс 5 хүндээ шууд хүрч байна. За өнөөдөр миний зочноор халах голын байлдааны ялтын 80 жилийн ойд зориул зочноо урьж ирүүлсэн байгаа. Бригадын генерал Сосорбарам хүрэлцэн ирсэн байгаа. Танд өчигдөр юм төргий. За бас халахын голын байлдааны ялтын 80 жилийн минь төргий. Баярлаа. Та үчигсэн сүргийа. Баярлаа. Тэгэхээр засгийн газраас халахын голын байлдааны ялтын 80 жилийн ойг тэмдэглэх шийдвэр гараад за энэ хүрээнд маш олон арга хэмжээний зохион байгуулагдаж байна. Эдгээрийн хурал боллоо. За одоо ингээд маргааш агаарын хүчний үзүүлэлт тоглолт тэгээд хүн удахгүй халахын гол арга хэмжээ маань болно. За энэ хүрээнд бол би тантай юу ярих вэ? Энэ халахын голын байлдаа маань ер нь ямар ач холбогдолтой юм байлдаан байсан бэ гэдэг талаар ярилцгийг таныг урьж ирүүлээд өрлөг хүлээн авч ирсэн танд баярлалаа. Баярлалаа. Юуны түрүүн танд үзэгчтэй бас тайлбарлах хэрэгтэй. Би бол халах голоор бас мэрэгдсэн судлаач бол биш. Гэхдээ бас генерал хүний хувьд бас цэргийн түүхч хүний хувьд бол мэдчих хэвээр асуудал. Тийм учраас бол өнөөдөр би ярилцлагад оролцож байна. Гэхдээ халах голын байлдаантай холбоотой сүүлийн үед гарсан ном зохиолуудыг бол бас сонирхож цэргийн хүний хувьд бол судалж байгаа. Энэ нь бол бас зүй ёсны юм байгаа юм. Манай цэргийн хүн болгон өнгөрснөөс суралцаж ирээдүгээ харж эх орноо хамгаалахад бол бэлэн байх ёстой. Ялангуяа монголчуудын үндэсний ой санамж бол Монгол улстай одоо болж исэн дайн байлдааныхаа асуудлыг бодиттой мэдэх нь сургамжтай төдийгүй ирээдүгээ бодох, төлөвлөх, бус тусуудтай харилцахад чухал асуудал гэж ойлгож байгаа юм аа. Засгийн газар бол халахын голын байлдааны ялалтын 80 жилийн ой гэж байгаа. За зүгээр олон улстай гэх юм уу тухайн энэхүү байлдаанд оролцсон улс орнуудын зүгээс бол янз бүрийн тодорхойлт юм ээ билээ л дээ тийм ээ. Жишээлбэл Оросууд хойд хөрш маань юу гэдэг гэхээр халахын голын одоо тулгаралт гэдэг ч юм уу тийм ээ. За Япончууд, Хятадууд бол Номон хааны хэрэг явдал гэдэг ингээд хийдэг. Тэгэхээр өвгдийн үнэхээр одоо байлдаан нуу дайн уу гэдэг дээр ер нь манай түүхчид, зэргийн түүхчид та бүхэн ер нь ямар нэгэн ойлголт төрсэн байд юм бэ? За манай зөнглөх түүхчид, ялангуяа зэргийн түүхчид сүүлийн үед бол энэ халах голын дайн гэдэг утгаараа бол халахын голын дайн гэдэг одоо энэ нэртмийг бол хэрэгжилж ярьдаг болсон. Арга байхгүй Монгол улсын хувьд бол оролцсон цэргийн тоо, ач холбогдол тухайн үед одоо улс орныхоо эдийн засгийг дайны байдал зохицуулж зарцуулсан тэр бүх зүйлийг ажиллах юм бол Монгол улсын хувьд бол дайн. За арга байхгүй зөвлөлт бод улсын хувьд бол тухайн үедээ бол энэ бол нэг хязгаар нутагт болсон байлдаан байсан нь бол ойлгомжтой юм. Гэхдээ зөвлөлт бод улс одоо сүүлийн үеийн Оросын албаны улсын судлаачид бол энэ халахын голын дайны байлдааны ач холбогдлыг, улс төрийн ач холбогдлыг бол өндөр үнэлдэг болж арга байхгүй дэлхийн 2 дугаар дайны эхлэл энэ агуулгаараа бол мөн зөвлөлт бод улсыг алс дорнод талаасаа Аз талаасаа одоо 2 фронт дээр дайн их боломжийг хязгаарласан юм үйл явдлаас учраас энэ ач холбогдол бол Оросуудын хувьд бол өндөр байгаа. За Япончуудын хувьд тухайн үед бол хүч чадал нь эдийн засгийн хүч чадал, цэргийн хүч чадал бол одоо дээд зэрэгтэй хүрсэн. Газар нутгаа тэлэх ийм бодлого явуулж исэн ийм цаг үе. Тэгэхээр бол Хятадд томоохон дайн хийж исэн. Яг одоо халахын голын хувьд бол Японы армийн 1 дивиз оролцсон ийм байлдаан болсон. За Япончууд ч гэсэн одоо энэ байлдаан энэ дайнаар бол өөрийнхөө хүч чадлыг зөвлөлт бод улсад мэдүүлэх, дэлхийд дахинд бас мэдүүлэх цаашдынхаа өөрийнхөө үндэсний эрх ашигыг хамгаалах, газар нутгаа тэлэх үйл ажиллагаанд стратегийн хувьд юу өгөх гэдэг асуудлаа энэ дайн байлдаанаар бол бас шийдсэн. Одоо ялагдсан учраас энэ дайн байлдаанд энэ стратегийн бодлого үйл ажиллагаанд бол томоохон өөрчлөлтүүд орсон. Ийм одоо цаг үеийн байдал
цаг үед бол улс төрийн одоо ач холбогдол гэж хэлэх юм бол иймэрхүү бол байна. Тухайн үед одоо юу гэдэг дэлхийн дахинд юу нь ямархуу байдалтай байсан бэ гэхэд за юу гэдэг нөгөө гал зогсоох гэрээ хэлцэрийг одоо юу гэдэг даруйхан гал зогсоох хэрэгтэй болсон шалтгаан гэдээ үзэх юм бол маш олон зүйлүүдийг ярьдаг юм билээ. Япон талдаач одоо зүйл толгойд улс талдаач тийм ээ. За хятадын хувьд одоо энэ дайман өөрөө ямар ач холбогдолтой болсон юм. За тэгэхээр энэ дайн дэлхийн тухайн үед өрнөж байсан цэрэг улс төр одоо бүх асуудалтай бол нэгт холбоотой байсан. За гэрээ байгуулсан Японтой тийм ээ. Энэ дайн байлдааныг зогсох гэрээ байгуулах үйл явдал хүртэл нэгт холбоотой. Жишээлбэл одоо зөвлөлт холбоод улс Германтай үл довтолцох гэрээ энэ дайн байлдааныг явж явах явцад бол хийсэн. Ингэснээрээ бол Японы тал маш хүнд байдалд бол орсон. Энэ Японы Германд зөвлөлт бодолд ажиллаж исэн одоо дипломатууд мэдээгүй. Японы засгийн газрын хувьд бол хүн цохилт болсон. Ийм учраас засгийн газар нь огцох жишээтэй. Ер нь дэлхийн дахины байдал энэ үед бол 30-аад оны үед бол олон асуудлууд бол бий болсон шин одоо их хүнд цаг үе байсан. За том зургаараа харах юм бол энэ одоо Монгол улс, Манжгаа улс гэж юу байсан юм бэ? Тоглоомын улс байсан уу гэж ингээл ярьдаг шүү дээ. Тэгэхэд бол одоо Монгол улс бол хилтэй, өөрийн засгийн газартай, одоо өөрийн айрамтай ингээд ийм улс байлаа. Тэгэхэд одоо нийтхийг улс гэдэг бол Английн колони. Зүүн Аз тэр аяараа одоо Индонезиас эхлээд Английн колони, эсвэл Францын колони баг шийдэ Вьетнам. Африк тэр аяараа Англи, Франц, Европын зарим улсуудын колоничлт бол байсан. Тухайн үед бол одоо жижиг орнуудын асуудал гэдэг бол том улс гүрнүүд шийддэг тийм цаг үе байсан. Тэгэхээр энд бол Оросын эзэнт гүрэн, Японы эзэнт гүрэнтэй хийсэн 1905 оны дайны дараах одоо хилцэл цагаараа бол үргэлжилж байсан. Хэдийгээр 1917 онд энэ гэрээ хэлцлийг зөвлөсгийн газар өчнгөө болсон боловч дараагийн үйл ажиллагаанд бол гэрээ хэлцээрүүд бол энэ бас явагдаж исэн ийм үйл ажиллагаа байгаа. Өөрөөр хэлбэл том зургаараа бол бидний өнөөдрийн бүгд найрамд Монгол ард улс бол Оросын зөвлөлтийн одоо нөлөөнд байх. Манжуур өвөр Монгол бол Японы нөлөөнд байх ийм хэлцэл бол явагдаж исэн. За энэ хэлцлүүд ч гэсэн энэ одоо халахголын дайны эцэст болсон янз бүрийн гэрээ хэлцээрүүд ялангуяа одоо Япон зөвлөлт болцос хоёрын хооронд байгуулсан төвийг сахих тухай тэр гэрээнд бол бас явцд бол энэ агуулга олсон гэж бол үздэг. Өргөөш нэг 70 орчим километр, гүнээрээ 30 орчим километр юм газар нутагт тий болсон. За зүгээр ингээ ярихаар том юм шиг боловч яг энэ цэрэг техник хүн хүчний үед авч үзэх юм бол их богино юу гэдэг баг талбайд их хүч хөрөмтлсөн юм тулаан болсон юм байл шүү дээ, тийм үү? Тэгэхээр өөрөө чи хэлж байгаа нэг Оросын хувьд бол одоо сүүлийн үед бол бидний үед бол нэг армийн давшгаа пресс бол 80 км байдаг. Яг одоо Оросын Монголын цэрэг бол нэг армийн корпус нэгдүгээр гэж одоо Жоко Жанжин командс одоо ийм цэргийн хүч Оросын талаас бол байсан. За Японы талаас бол 23 дугаар явган дивиз гэж нэг дивиз байсан боловч дивиз тэднийх одоо манжуурт байсан дивизүүдийн тоог харахад бол 7000, 9000, 12000 ингээ янз бүрийн одоо хүн хүчний бүрэлдэхүүнтэй байдаг бол энэ 23 дугаар дивиз бол одоо хэд дахин одоо бүр бүх одоо хүчийн тооцох юм бол бараг 60,000 болж байгаа. Тэгэхээр энэ дивиз нэртэй боловч Каунтоны армийн агаарын хүчин тийм ээ дэмжлэг үзүүлж байгаа эхүү, инженер, сапер одоо бусад бүх хүчнүүдийг олцуулах юм бол энэ томох хүч байсан. Тэгэхээр байлдааны ажиллагаа бол энэ хоёр цэргийн нэр томьёоны хувьд армийн тийм ээ байлдаа явуулах
тэр орон зай, дивизийн хориглон хамгаалахын орон зай хэмжээнд бол явагдсан гэж үзэж болно. Тэгээ ойролцоогоор бол бас энэ таны хэлсэн энэ 70 30 юм уу 90 30 ч байдаг юм уу. За халахвчийн жигүүрийн ангиудыг оролцуулах юм бол араа өргүүрэн, ардлын ангиудыг одоо чойролсон хот хүртэл үргэлжлэх юм бол араа гүнзгий ийм фронт бол явж байгаа л да. Яг одоо бүсэлсэн арга хэмжээ байлдаа явуулсан, давшилтын арга хэм үйл ажиллагаа бол иймэрхүү орон зайд бол болсон. Гэхдээ та бол хэлсэн байна. Энд бол анхудаа дэлхийн цэргийн түүхэнд агаарын цэргийн асар том байлдаанууд бол явагдаж ирсэн. Хоёр талаасаа энэ чинь нийлэх юм бол 400-аад онгоц агаарын том хүчин байсан гэж ярьд юм лээ тийм үү? Тэрнээс илүү. Жишээлбэл Оросуудын онгоцны хохирол 200 гэхэд Япончуудын 167. Хэрэг зүгээр Японы зарласан Оросын сөнөгцөн онгоцгөл бүр илүү байх шийтэй. Оросуудын одоо мэдээлэлд орсон, барууны мэдээлэлд орсон Японы сөнөгцөн онгоцгөл энэс илүү байх шийтэй. Зүгээр нэг удаагийн агаарын тулдаанд одоо 400-500 онгоц орж ирсэн ийм байлдаа. Дэлхийн 2 дугаар дайны үед ч гэсэн байгаагүй гэж одоо зарим судлаачид, ихэнх судлаачид бол үздэг. Тэгэхээр бол энэ агаарын байлдааны тухай гэхэд л ийм тоо баримт статистик гарч байна. За газрын байлдаанд бол одоо танк тийм ээ хоёрт зэргийг явган зэрэгтэй агаарын хүчинтэйгээ яаж хамтарч ашиглах уу гэдэг талаар бол Оросын талаас бол зэрэг стратегийн хувьд бол их сургамжтай, дуршсан ийм том байлдаан болсон. За Япончуудын хувьд бол асар их хөө цуглуулсан байгаа. Одоо бүр маш том калибрийн буунуудыг цуглуулсан, сүүлд нь озлогдсон байдаг. За энд бол янз бүрийн зэвсэг техникээ бол хоёр тал мэдээж хэрэг дурсан байдтаараа. Ялангуяа одоо агаарын дайны явцад бол онгоцнууд бол өөрчлөгдөж тийм ээ хуучин онгоцнууд, хуучин арга стратеги бол өөрчилсөн юм л ажиллагаа болж исэн. Энэ агуулгаараа бол жижиг орон зайд маш их зэвсэг техник, хүн хүч цугларч тийм ээ шинэ арга хэрэгслээр одоо цэргийн урлагийн түүхэнд ийм том цэргийн операц болсон гэж бол хэлж болно. Бүгд найрамдах Монгол ард улсын одоо Монгол ардын хувьсгал цэрэг тухай үе ихээр Монгол ардын хувьсгал цэргийн өөрийн одоо хүчин чадал гэдэг ч юм уу те тухайн үед ер нь ямар байсан юм бэ? За энэ 36 онд харилцан туслахай протокол зөвлөлт улс бүгд найрамдах Монгол ард улс хооронд байгуулсан. За энэ протокол байгуулах, энэ гэрээ байгуулах явцад бол одоо зөвлөлтийн удирдагч Сталин бол Монголын удирдагч Гиндэн амар цэргийн жанжингуудаас бол цэргийнхаа тоог нэмэгдүүлэх. За улсын төсөвдөө бол одоо танах 40 байна, багу байна. Одоо 60 80 болго тийм ээ. Цэрэг айран зарцуулж байгаа мөнгөө ихсэг, цэргийнхаа тоог ихсэг гэдэг шаардлагыг бол удаа дараа тавьж ирсэн. За манайх тухайн үед бол эдийн засгийн боломж улс төрийн хүний хүчний хувьд бол үнэхээр зөвлөлт улсын талаас тавьжсэн шаардлагыг хүнд байсан. Гэхдээ бол манайх нэг одоо 17 мянга, за 20 мянган цэрэг бол яг тухайн дайны үед бол бий болгосон. Босгосон, одоо ажилласан. Тэгээд одоо бол бид фронт дээр бол 3 дивизээ хоёрт механикжуулсан бригада. Өөрөөр хэлбэл зөвтгөгчнийхээ 80-90% бол энд бол оролцуулсан. Мэдээж хэрэг 36 оны харилцан туслах тухай протокол заасан. Одоо жил болгон 5 сая рубль Оросод тусалж 6 сая дээрээ нэмж тэгээд Монголын ардын хувьсгал цэргийн зэвсэг техникийг бол бүрэн шинчилсэн. Энд бол онгоц тийм ээ хоёрт тээвэрлэгч, ихвөө, полимат энэ одоо галц хэвшгийг бол бүгдийн шинчилсэн. За галт хэрэгслийг бол одоо дан байлдааны нөхцөлд Сибирээс алс дорндоос бол одоо хэдэн мянган километр газраас бол зөөж ингэж байсан. За тухайн үед бол улаан армийг бол ажилчин тариачны улаан арим гэж нэрлэдэг байсан шүү дээ тийм ээ. Тэгээ энэ үед чинь бол за мэдээж зэрэг техникээ мэдээж сайжруулсан болсон хүчний хувьд бол бас юм байсан боловч нөгөө талдаа цэргийн дарга нар удирдагчид
гэж хүмүүсээ хэлмэгдүүлсэн. Одоо тэр та нэг нисэх онгоцтой болсон гэж ярьж байгаа бол бас сайн ур чадвартай, сайн нисгэгчтэй бас хэлмэгдүүлсэн. Тэгээд эн чи Япон хэл мэддэг хүмүүсээ Японы тагнуул энтергээ бас хэлмэгдүүлсэн. Тухайн үед яг энэ дайн байлдааны үед хэлмэрч байхгүй гэслүүдээс хүндрэл учирж ирсэн ийм баримт сэлтэмнүүд зөндөө олон ярьдаг юм билээ цэргийн төгчд бол. Яг Монгол ардын хосгол цэргийн удирдах болсон хүчний бэлэн байдал бол энэ үед яг даан эхлэхэд бол үнэхээр суларцсан байсан. За үүнийг бол Оросын тухайн үед Монголд ажиллаж исэн цэргийн гол зөвлөхүүд бол түүх номонд бол бичсэн байгаа. Монгол ардын хосгол цэргийн удирдах олон хүчний чадвар байхгүй гэж одоо тэр хоёр ч одоо ерөнхий зөвлөхүүд бол бичсэн байдаг. Жуков Жонжи ирээд одоо тухайн үед Монголд байсан зөвлөлтийн цэргийн бэлтгэлийг бол үнэхээр сул юм байна. Монгол ардын хосгол цэрэг бол бүрч одоо их сул байсан гэдгийг бол ихэнх үедээ бол тэмдэглэж ирсэн. За энэ нь бол одоо бид нар өнөөдөр Ялтын баярын өдөр одоо боёо баацтва, содружество одоо цэрэг ах дүүгийн хамтын ажиллагаа, найрамдал одоо эх орны хоос хортгонлыг газар нутгаа өрн бүтэн байдлаа одоо зөвлөлтийн улаан армийн тусламжтай хамгаалсан тухай ярьж байгаа ч гэсэн бас сургамж талаас бол бас энийг бол ярих хэрэгтэй. 1700 одоо цэргийн даанар байсан байна. 36 он бэлтгэгдсэн. Одоо зөвлөлт улсад бол 100 гаруй төгссөн. За цэргийн ерөнхий сургуульд бол үндсэндээ манай офицеруудын уурхай байсан бэлтгэгдсэн юм 1702 гэж ярьдаг юм аа. Бас тодорхой тоо ярьдаг. Манай төгс гомсронгой. За энэ сүүлийн үед бичсэн судлаач Болд энэ Батбаяр тэр номонд байж 50-аас илүү хувь хэлмэгдсэн гэж. За тэгээд оронд нь зүгээр одоо салааны орлогч байсан бичиг үсгтэй жагсаалын дарга байсан хүмүүсийг бол маш ихээр томилсон. Бид бол мэдэн штэ одоо Дандрбаатар Тамбовын сургууль төгсөөл тийм ээ Шагдасрангуй энэ төр бол дөнгөж төгсөж ирэл Лавсрын Жанжи энэ төр бол одоо жанжны орлогч залуу хүмүүс ингээд бий болж байна. Хуучин хүмүүс нь бол ингээд хэлмэгдсэн байгаа юм. Зүгээр энэ дээр 1937 оны 8 сард Дэмэд жанжныг их оны хамгаалах Содом Даржа хоёрыг бол Оросд одоо уряд тэгээд хэлмэгдээд тэрний дараа бол гиндэн дэмдийн бүлэгт одоо хамаардаг гэсэн одоо нэрээр бол манай цэргийн удирдах хөрөлтөхөний одоо 84% нь бол хэлмэгдсэн. Буудулсан. За энэ асуудал бол дайны үед ч үргэлжилж байсан. 39 онд дайн эхлэх гэж байхад одоо хайрам командалж исэн Чойсон аргын орлогч бүх цэргийн командлагч одоо лусан доноо хэлмэгдсэн. Шууд одоо баригдаад бас руу явж явах жишээтэй. Тэгээд оронд нь одоо өөр хүмүүс тавих. Ийм одоо бэлтгэдэг хүмүүс ингэ тавьсан. Ийм үйл ажиллагаа байгаа. Энэ бол нөлөөлсөн. Гэхдээ бол бид энэ хэлмэгдүүлэлт нь зөвхөн Монголд байгаагүй. Тийм. Энэ зөвлөлтийн айрамд одоо Тухачевскийгээс эхлээл одоо Оросын зөвлөлтийн улаан айрамд бол хэлмэгдэж ирсэн. Энэ үйл ажиллагаа бол манай Монгол улсад бол бас болсон гэдгийг бас энд давхар хэлж ярих хэрэгтэй. За үүнтэй холбоотойгоор зүгээр жоохон хайлаад асуудлаас хайлаа ярихад бол ийм дайны үеийн хэлмэгдүүлэлт бол Америкт хүртэл байсан байгаа шүү дээ. Япон, Герман иргэдээ бас лагер тавиачаад хорцсон. Одоо Хавай дээр энэ төр тийм асуудал бол гарч ирсэн. Энэ ийм юмнууд бол бусад улс орнууд бол дайны үед бол бас их явагддаг. Манайд бол дайны өмнө балида явагдахын өмнө ингэж явагдсан нь бол бас зэвсэг түвшний цэргийн одоо балидааны бэлэн байдал чадварт бол шууд нөлөөлсөн гэж үзэж болно. Тухайн үед бас Японы талд одоо зөвлөлт холбоот улсын мэрэгжилтнүүд бас зөвлөгөө энэ төр өгдөг байсан гэдэг зүйлийг бас ярьдаг юм билээ. Тэгээд дээр нь юу гэдэг нөгөө манай газрын Японы тал бол манай Монгол бүгд найрамдах Монгол ард улсын газрын зургийг бол маш наривчлалтай
гаргасан байсан гэдэг юм сонирхолтой зүйлүүдийг судлаач тарих юм. Тэгээ одоо энэ судлаачдын бичсэн юмуудыг зөвөр уншиж байхад энэ газрын зургийн асуудал за Зүлбод улс бол тухайн үед газрын зураг хийсэн байсан. Цэрэгт айрамд нууц байсан. Манай Монгол ардын ёсгол цэрэгт бол байгаагүй юм байл. Тэр үед хийсэн газрын зургууд бол дандаа гараар зурцсан юм зурнууд байдаг. За Япон улсад гэрээ хийх гээд одоо зөвлөлтийн улаан айрам газрын зураг гаргахад 2-3 завилар байсан. Бүр одоо нэг зураг дээр нь алх голоор хил хийцэн тийм зураг байсан гэж байгаа бас. За ер нь Зүлбод улс тухайн үед бол 2 фронтод байлжчихгүй. Японтой айлхоор эвийг сахих ийм бодлогын хүрээнд бол энэ 30-аад оны үед бол улс төр дипломатын ихэнх арга хэмжээ явуулсан. Жишээлбэл нэг жишээ бол Манжурын төмөр замаа. Өөрөөр хэлбэл Зүлбод улсын гадаад байсан хамгийн одоо их өндөр өртөгтэй үл хөдлөх хөрөнгөө Японд бараг өөрийнх нь өртгөөс 3-4 дахин бага үнээр бол зарсан. Энэ бол одоо дайн өдөөчихгүй сөргөлдөхгүй бай гэсэн санал ав. За Японы байгуулсан Манжгаа улсыг бол хүлээн зөвшөөрч төлөөлөгчийн газараа өөрийнхөө нутагч байлсан төлөөлөгчийн газараа Манжгаа улс байгуулж ирсэн. За цэргийн зөвлөхийн хувьд бол германууд их сурж ирсэн. Оросын академиудад одоо Германы том генералууд нөгөө танкийн том генерал хүртэл одоо зөвлөлтийн академид сурж ирсэн байдэн шүү дээ. Япончууд бол цэргийн харилцаатай байсан. Гэхдээ цэргийн зөвлөх тийм зөвлөдөр бол хязгаарлагдал байсан бахаа. Түрүүн тэр хэлмэгдүүлэлт гэж ярьж байгаа дээр танаас би нэг зүйл асууя л да. За Жоку жанжны тухай бол монголчууд мэднэ. Кино, жижиг одоо өөр юу гэдэг ном тохиолд өөрийн дуртгалын монгол хэл дээр хэвлэгдсэн. Энэ Иштерн гэж нэг хүний тухай бас их тийм төдийлөн ярьдаг юм байна. Тэгээд энэ хүн маань өөрөө Жокуийн дарга болж байгаа 1941 онд эргээд бас хэлмэгдүүлэлт төрсөн гэдэг нэг юм баримт байт юм байна. Энэ яг ямар оролцоотой хүн байсан юм бэ? Тэр нь бол фронтын бүлгийн командлагч дарга. Өөрөөр хэлбэл 2 айрам анх байгуулсан. Тэр Монголд байсан 57 дугаар онцгой корпусыг өөрчлөөд хүч нэмэгдүүлээд 1-р айрмын корпус айрам гэсэн үг л дээ. Тэгээд Жоко дарга болсон. Иштерн Жоко хоёулаа одоо Жанжиштавын даргатай уршил утаа шууд харьцах хэрэгтэй. Тий. Хэдийгээр одоо цэргийн онцгой нөхцөлд байсан учраас одоо Москва руу шууд харьцах Жоко хэрэгтэй. Иштерн даргаыг одоо зарим үед давах тийм ээ шийдвэр гаргахтаа бол бас мэдээ зөвшөлдөж ирсэн хүмүүс. Ихтэй бол байсан. Зүгээр одоо манай судлаач сүүлийн үед бол Иштерн бол энэ ардлын хангалт, энэ байлдааныг явуулах зохион байгуулалтын маш их олон арга хэмжээг бол амжилттай явуулсан сайн зохион байгуулагч байсан гэж үздэг юм байлээ. За Жоков жанжин бол монголчууд сайн мэднэ. Одоо бид чинь Жоков жанжныхаа хөшөөг цаг үеийн ороо босгоо үед хадгалахаар барах уу одоо ингээд сайхан хүндэтгэл үзүүлээд одоо Оросын цэргийн баяраар цэцэг өргөөд тэгэхэд бус улс орнууд бол энэ зөвлөлтийн чөлөөлсөн армийнхаа даашдын хөшөөрөө дайрдаг, устгадаг юм байхад Монголд бол өөр байгаа шүү дээ. Бид бол цаанаасаа одоо Жоков жанжныг хүндэтгдэг. Жоков жанжин ч гэсэн одоо өөрийн дуртгал бодол номдоо монголчуудын талаар тэр сайхан дурсан дурсамжаар бол бас илэгтэй хүн. Тийм ээ. Одоогийн Батлан хамгаалах яамны байранд барилж ирсэн хүн шүү дээ. Жоков даргын нэр байдаг. Жоков дарга бол тэр эрс шийдэмгий. Зарим одоо Оросын янз бүрийн судлаач тентэр бол бас нэг харгис байсан, хэлмэгдүүлсэн төр гэж бол ярьдаг. Тийм бол байдаг. Дайны үед бол одоо тэр хүний үйл ажиллагааг одоо 50 цагт судлаач шүүмжлэх юм бол байдаг л баг ардчлалын үед. Гэхдээ бидний хувьд бол бас сонгуул асуудал тийм ээ. Тэгээ Штерний хүүхдүүд байдаг гэсэн. Манайд бол хүсэл тавьдаг, Баатар цол олгооч бас одоо Жоковын цог одоо Монголын байсан зөвлөлтийн цэргийн дайныг бол
удирдсан, төлөвөө олсруулахад оролцсон, зохион байгуулсан хүн штэй гэдэг асуудлыг бол тавьдаг. Еврей хүн байсан юм уу? Тэр нь ер нь байсан байж болно. Нэнээсээ тийм ээ. Энэ өсгөө төгссөн бол еврей байдаг штэй тийм. Тэгээ монголчууд Монгол ардын хувьсгал цэрэг халахын голын энэ байлдаанд ямар үүрэг оролттойгоор оролцсон байдаг вэ? За ихэнх үед бол бид нар чинь Баян цагааныхаа нурууг алдахгүй тийм ээ. Халах голоос давуулахгүй. Энэ үүрэгтэй бол зөвлөлтийн төрүүлжсэн ангиудтай бол маш олон байлдаанд орсон. Тийм ээ. Жишээлбэл Дандарбаатарын гэснээс Дандарбаатарын ном энэ жил шинээр гарсан. Ач охин нь хэвлүүлсэн байна лээ. Тэгээд энэ дотор бас урд нууцтай холбоотой байсан сонин асуудлууд орсон байсан. Дандарбаатарын одоо миний сая ярих гэж байгаа тэр Япончууд ашигтай байрал эзлэх гээд дайрах үед бол одоо 17 дугаар сумын дайсныг бүр ойртуулж байгаа. 100 м, 50 м ойртуулж байгаа. Зэрэг гал нийлгэж Дандарбаатар бол их сайхан зохион байгуулалттай байлдаж бас одоо амжилттай байлдсан учраас дайны эхнээс эхлээд алдарсан тийм ээ. Ийм байгаа шүү дээ. Тэгэхээр зөнд олон янзын үүрэг, олон янзын байлдаанд энэ байлдааны ажиллагааны явцад оролцсон. За яг одоо Японы бүлэглэлийг бүслээд тийм ээ. Тэгээд устдах ажиллагаанд бол манайх 2 жигүүрийг хамгаалсан. Яг гэвэл Япончууд 2 жигүүртэй Манжгогийн МЮОНРТ дивизүүдийг байрлуулсан. Яг одоо үүний эсрэг манай 8 дугаар, 6 дугаар МЮОНРТ дивизүүд бол 2 одоо паланк гэж байгаа юм да жигүүрийг хамгаалаад. Энэ бол байлдааны ажиллагаанд бол одоо бүслүүлэхгүй байх тийм ээ. Их олон үр гүйцэтгэж байгаа шүү дээ. Тийм. Ийм маягаар бол оролцсон. Амжилттай оролцсон. За яг одоо бүслээд Японы 23 дугаар явган дивизийг устдах үйл ажиллагааг давшаад тэгээд устдах ажиллагааг бол Оросын айран бол олж гүйцэтгсэн. Манайх бол энэ давшилтанд нь оролцоод жигүүрээр нь давшаад одоо үзэл гэсэн газар заагуудыг эзлээд тэгээд аюулгүй байдлыг хамгаалаад ингээд оролцоод ингээд явсан. Бас тусгай үүрэг буюу тагнуулын үүрэг бас монголчууд их сөрхийг гүйцэтгэжсэн байт юм лээ тийм үү? Тухайн үед бол яг Манжгаа улс чинь монголчууд шүү дээ баргууд тий. Одоо өнөөдөр хөлбөмбөрт байж байгаа баргууд тий монгол хүмүүс. Тий. Жишээлбэл одоо манай бүрээдүүд чинь баргаас орж исэн бүрээдүүд их биш шүү дээ. Тэр үржин генерал гээд Манжгогийн хилцээрт удирж исэн Манжгогийн генералын одоо хамаатан гол жишэл өнөөдөр Монголд одоо байна шүү дээ. Одоо би таньдаг хүмүүс бол байж байна. Үржин генералын хамаатан гэдэг. Тэгээд халах голын яг тэр дайн байлдын болж исэн газар нутгалж исэн Монголоо гэдэг ороод ирсэн мөрөөдүүдээ манайх бол яг дайн болоход бол хойшоо баян уул дашвалгаар төлөө нүүлгсэн л дээ. Тий. Тэгээд цаана бол монголчууд тийм ээ монгол хүмүүс байх нь шүү дээ. Тэгээд бол энэ мэдээллийг авах тийм суурин тагнуулын тийм сүлжээ бол монголчууд ер нь 50 он хүртэл их сайн явагдсан. Гэмн 50 он хүрээд манайхан ч одоо ах トゥ боллоо гэд устгасан тал бол байдгийг гэсэн. Тэгээд ман уулаа алдсан гэдэг ярьдаг тийм үү. Тэгээ нөгөө гал зогсоох гэрээ энэ төр хийх үед бол бас тулаан өрнсөн. Манай одоо цэргүүд ман уулыг одоо хамгаалж агаад ухарснаас болоод энэ төр гэдэг янз бүрийн олон зүйлүүд ярьдаг юм билээ л дээ. Тэгэхээр эрс уул, хулд уул, ман уул гэдэг одоо энэ 9 сарын байлдаан гэдэг энэ халах голын үндсэн байлдаан болоод Японы цэргүүдийг бүслээд, хэсэгчлээд, устгаад, олзлоод одоо ингээд Жоков Жанжин, зөвлөлтийн улаан айрам, манай одоо МЮОНРТ дивизүүд тэнд одоо байлдаа явуулж явах энэ явцад бол энэ байлдаанууд гардыг. Сонирхолтой л доо. Япончууд Каунтоны айрам бол энэ дивиз нь ялагдаад устгатаад ингээд дуусч яхад Каунтоны айрам 9 сарын 2-оос эхлээд одоо Жоков айрамыг устгах төлөвөө олсруулсан. Тэгээд одоо 10 хэднэр эхэлнэ гээд бүр цаг 10-ийн орчмоор эхэлнэ гээд ингээд цаг тогтооцсон. Ийм байсан.
3 дивиз, дөрөв бол 1 дивиз гэдэг байгаа шүү дээ. Тэгээ бүр одоо Хятадын Японы фронтоос одоо 2 дивиз. Тэгээд агарын хүчин, инженер саперийн ангиуд асар том хүчнийг бол оролцуулсан юм төлгөө зохиоцсон байлдах гэжсэн. Тэгээ яг энэ үед зөвлөд ус Герман үл доцсох гэрээ байгуулсан учраас Японы засгийн газар мдээгүй огцорсон. Японы засгийн газар огцрохдоо бол 5 тууны армийн удирдлагыг бол сольсон. Нэгдүгээр алах голд ялагдсан. Гэтэл 5 тууны армийн удирдлага одоо үүдэ гэж генерал бол огцтой өдрөө тушаал бичиж байгаа. Тэр ман уул руу цэрэг илгээх тухай. Инженер саперийн бригад илгээ хүч нэмэгдүүл гэж. Тэгэхээр ман уул гэдэг бол алах голын тэр дайн болсон оройноос бол нэлийн зайтай. Жишээлбэл тэрийг хамгаалахаар явуулсан зөвлөлтийн тэр хоригдж исэн ман уулын орчимд хоригдж исэн цэргийн хүчийг солихоор 23 дугаар МОНРТ хороог бол бадаж дарахтаа илгээсэн. 120 км марш явж очисон гэж байна. Тийм ээ. Тэгээ хуулд эрс уулын орчмоос. Тэгэхээр энэ ман уулын онцлог нь бол халуун аршааны ойрхон байдаг. Халуун аршаан гэдэг бол одоо тухайн үеийн Японы каунтууны армийн одоо чухал ардлын стратегийн чухал газар төмөр зам хүртсэн. Тэр төмөр замаасаа халуун аршаанаасаа бол Орсын хил рүү төмөр зам тавих тийм стратегийн төлөвлөгөөтэй бодолтой. Тэр нь алах голын дан эхлэх нэг шалтгаан гэж бас манай судлаач төмөр зам үйл үед яриад байгаа. Төмөр замын асуудал. Тэгэхээр Молотов зөвлөд улсын гадаад иргэн сайд Японы элчин сайд Тоготой гэрээ хэлцээр хийж явахдаа хэд хэд дурдсан байдгийг. Та нар тэр халуун аршаан ашиглал өгöd байгаа юм бол тэр хавьдаа одоо бас газар аваад өөр газар одоо бас газар нутаг сольж болно шүү дээ гэсэн. Японы тал бол ерөөсөө хариулаагүй тэр Португалуудыг хадж байгаа. Гэхдээ байдгаараа хүчтэй тавьж ирсэн баг. Тэр огцорж байгаа генерал хамгийн сүүлчийн өдөр сүүлийн 3000 цэрэг хориглоод тэр уулыг хориглоод 14 их удаа гаргацсан. Тэгээ тэр бол их уулархаг, намгархаг тийм газар. Бүр каунтууны арим өөрийнхөө инженер саперийнхаа бригадыг илгээгээд нөмргийн гол дээгүүр гүүр тавьсан баг. Нэг шөнийн дотор. Манайхан хугацаа алдсан 22 дугаар хороо маань бол намагтай явдгуу газар их уугаа чирээл явсан. 400-500 хүн бол очисон. Очиход аль хэдийн 3000 хүн хориглолцсон 14 их удаа. Манайх 4 их удаа очисон. Тэгээд одоо өндөрлөг газар японочууд хориглож байгаа. Тэгээ манайх давшиж байгаа юм. Өөрөөр хэлбэл давшиж байгаа нь хориглож байгаагаасаа бол 3-5 дахь их байх ёстой л да. Ер нь цэргийн номлолоор. Гэтэл бол манайх өөрөөсөө 6 дахин их хүчний эсрэг давшаад бүслэгдэх аюулд учирсан. 20 дүүнээ алдаад 10 дүүнээ шахтуулаад тэгээд ухарсан. Тэгээд одоо яг энэ цаг үед нь бол шавар намагт 4 их угаа алдсан. Ингээд Валданы цагийн хуулиар Жоков Жанжин сурагч нарын бадарч сумгийн дагны одоо Даны цагийн хуулиар буудах одоо юм тушаал гаргасан. Тэрийн Ч.Сосорбарам Жанжин бас нэг батлсан юм бэл. 17 Жокогоороод 20 хавьд батлаад Жанжин штабын дарга цэрэн дэмжижсэн. Тэр цаг үедээ бол тэр том байлдаанд ялаад дуусч идэг. Тэгтэл тэрнээс нэг тийм ээ нэг 100 км-ийн цаана нэг уулын төлөө байлдаад одоо манайх ялагдаад тэгээд одоо Молотов хэлж исэн. Алуу аршаанд ашигтай юм бол гэж исэн. Тэгээд одоо гал зогсоо гэдэг үү 15-нд гаруй зогсоороод 16-наас ихтэй гал зогсооход маань бол Японы талд байж байгаад ингээд орцсон. Ийм л асуудал байна. Бага газараа гал зогсоо гэхэд аль хэдийн цааталтай болцсон байсан. Цааталтай болцсон. Тэгэхээр энэ бол одоо тэр нь буруутай өнөөдөр энэ буруутай энэ ингэсэн гэж хэлэх биш. Тухайн одоо дайны тэр аюултай тэр одоо олон хүн өгсөн тийм ээ. Одоо Японы талаас 18,000 хүн өгсөн гэж байна шүү дээ тийм. Энэ том байлдааны дараа бол энэ үнэхээр улс төрийн агуулгатай одоо цэрэг тактикийн агуулгатай ийм одоо манай хувьд бол одоо газар нутгаа алдсан юм хамсалтай юм бол болсон. За тэгээд хоёлоо бол энэ байлдааны тухайн үеийн одоо юу гэдэг ачаал бүгд түүнээс
дараахыг ирлээ. За өнөөдөр бол бид 80 жилийн ойгоо одоо ингээд тэмдэглэж байна. Тэгэхээр энэ халах голын байлдааны одоо ялалтын 80 жилийн ойг тэмдэглэх нь өнөө цагт ер нь ямар ач холбогдолтой юм бэ гэж. Тэгээ манай гадаад бодлогынхаа үзэлээр нь л хоёр өршөлтөөгөө энэ тэргүүн харилцах тийм ээ. Оросын холбооны улс бүгд нэрмт хятад улстай. Оросын холбооны улстай бид Монгол улсын одоо газар нутгийг одоо бараг алдсан байсан. Сэргээн буцааж газар нутгийнхаа бүрэн бүтэн байдлыг сэргээгээд тийм ээ алх голоосоо цаашаа өөрсдийнхөө одоо шаардлага тавьж исэн тэр газраа бол аваад тэгэд өнөөдөр бол Японтай тэр хүчрэг Японтай одоо байлдаад ялцсан. Одоо энэ зэвсэг түвшний маань бас нэр алдарч хэрэгтэй. Зөвлөлбод улстай өнөөдрийн Оросын холбооны улстай харилцаанд бол одоо бас манай гэрэлтэй ийм явдал байж байгаа. Бид одоо аль болох зөөлөн хүчний бодлогоч байдаг юм уу? Бид одоо аль болохоор сайхан харилцах боломж, хуучин сургамж тийм ээ боломжлаа бол хадгалж явах нь бол зайлшгүй шаардлагатай энэ цаг үед бол бид одоо өөрийнхөө чадлыг мэдэхгүй хөршүүдээ одоо тийм юм гэх юм уу эсвэл одоо уламжилтай сайн сайхан байсан юм аа бол аль болохоор хадгалж хөгжүүлж улам бэхжүүлж явах нь бол зүй ёсны хэрэг. Энэ чагуулгаараа бол тэр одоо Оросын 10 хэдэн мянган Сибириас, Ирхүүгээс, зарим нь Москвагаас тэр нисгч нар лээсэн шүү дээ. Амиа алдсан залуучуудыг бас хүндтгэж одоо тийм ээ жудаг, хүний хувьд бол жудаг, үндэсний хувьд бол одоо сүнтгэлээ үзүүлж явах нь ерөөсө буруу зүйл биш гэж бодож байна. Энэ ч одоо Монгол улсын хувьд бол аюулгүй байдлын хувьд бол ач холбогдолтой гэж ойлгох хэрэгтэй. Тэгээ яг өнөөдрийн өнцгөөс харах юм бол тухайн үед бол ингээд дөрвөн улсын оролцсон. Тэгээ 130 одоо ийм дайн болсон гэж үзэж байгаа ч өнөөдрийн өнцгөөс харах юм бол одоо Зөвлөлт холбоот улсын харьяанд байсан улс орнуудыг ингээд одоогоор нь ингээд нэрлэх юм бол энэ чинь бараг 20-од улс оролцсон. Тийм ээ. Ийм одоо олон зэрэг зэвсэг хүн хүч оролцсон юм том болохоор энэ чинь үнэхээр одоо юу гэдэг энэ цаг үеэс харах юм бол их том одоо дайм байлдаан болж байгаа гэж үзэхэр байна л да. Тэгээ бас хамарсан улс орнуудын хувьд бол та бол их олон улс орсон болж байгаа юм байна гэж үзэх гэдэг тийм ээ. Штэрн ч Украиний иргэн гэсэн шүү. Хүүхдүүд нь Украинд байдгийн гэсэн. Тэгэхээр бас нэг жанжин Украиний хүн болчих гээд шүү тийм ээ. За тэгэл тэр Смушкевич энэ төргээл нэрийг харахад бол Беларусч байж болохоор тийм ээ. Тийм. Тэгээд үнэхээр тухайн үед бол Зөвлөлбод улс ажилчин дараачны улаан харин гэжсэн боловч энэ цаг үед бол харах юм бол тийм ээ. Энэ хуучин Зөвлөлбод улсын бүрэлдэхүүнд орж ирсэн энэ олон бүгд найрамдах улсуудтай энэ чиглэлээр хамтарч ажиллах энэ бас боломж бол байна. Гэхдээ бас асуудалтай шүү дээ. Ялтын баярыг чи одоо зарим нь тэмдэглээ, зарим нь асуудтаас тэмдэглэхгүй байгаа шүү дээ. Тийм ээ? Тийм. Бри Балтикийн орнууд бас жоох өөр байх шийдтэй. Тэгэхээр бас энэ улсын асуудал ахaltaа тийм ээ. За тэгээд халахын голын байлдааны ялтын 80 жилийн ойд одоо их сайхан өргөн дэлгүүр тэмдэглэж байна. Тэгээ энэ хүрээнд хүрэлцэн ирж энэ байлдааны ач холбогдлын талаар ярилцсан танд баярлалаа. За би дөнгөж сая одоо Оросын Александрын нэрмж том чуулган тоглолт үзэж байгаад бас дундуур нь гараад ирлээ. Тэнд уур амьсгал бол монголчууд бас үнэхээр Оросын ард түмэнд бол хайртай. За тэг соёл урлагийг хүлээн зөвшөөрдөг, мэддэг гэдгийг бол би сая харлаа. Одоо үнэн сэтгэлээсээ сайхан алгадаач, үнэн сэтгэлээсээ сайхан үзэж байна. Тэгээд энэ голын дайны одоо хаалан дотор байлдааны тийм ээ ялтын энэ он өдөр Ахмад дайчдаа Зэвсэг түвшний хаан нийт бүрэлдэхүүнд тийм ээ. За одоо цэрэг ирчүүдтэй мэдээж зэрэг цэрэг ирчүүдтэй тэтгэж явдаг ар гэрийнх нь монголчуудаа бас баяр хүргье энэ ташаамыг ашиглаад. За баярлалаа ингээд үзэгчтэй хүндээ баярлалаа.